За та бүхнийхээ оройн амгалан айлтхыг 17 цагаас Герман Монголын нэг бизнесийн чуулга уулзалтаа очиж та бүхнээс үйлчлүүлчээ тавчгаа нэг мэдээлэл хичээ гэж бодож мэдээлэл саналаа хэлье. Одоо яг 2017 онд тухайн үеийн өргөдлийн байнгын хороо гэж байхад бид яг энэ дотоод орчны барилгын материалын чанарын талаар асуудал хөндөж энэ бол цаашдаа ингэж явал энэ хүүхдийн хорт тавдрын өвчлөл бүр ялангуяа сургууль цэцэрлэг эмнэлэг гэсэн бүр гурван онц чухал объект дээр байдлыг бид онцгой анхаарахгүй болохгүй наа гэд яг юм нээлттэй сонсгол хийжсэн. Тэгээд сая 2018 онд эрүүл мэндийн сайд, барилга тоглолтын сайдын хамтарсан тушаал энэ төр үргэлжлээд үгэнд гараад яваад байгаа хэрнээ. Өнөөдрийн бидний яриад байгаа энэ агарын чанарын дотоод орчинд агарын чанарын стандартын хэрэгжилт бол үнэхээр муу, ямар ч өөрчлөлтгүй хэвээр байгаа юмаа. Тэгээд бид өнөөдөр ингээд танин мэдхэн чанартай биеиндээ мэдээлэл бүх яамд ингээд мэдээлэл хийдэг. Тэр үеч бас тэгжээсэн. Тэгвэл яг хөө жоохон агцсан ингээд салбар хоорондын уялдаа холбоо гэдгээр хоёр сайдын жогм стандарт гараад байгаа юм аа. Яг бодит амьдралд энэ маань хэрэгжихгүй байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ 19 гишүүдийн гол зорилго одоо бид цаашдаа яг энийг хэрэгжүүлье. Гэхдээ хэрэгжүүлэхдээ барилгын компаниуд юм уу барилгын салбартаа бид хүн дарамт учруулж тэр утгаараа огт биш харин эрүүл мэнд талаасаа чанарын өндөр шаардлага барилгын материалдэр тавихгүй бол цаашдаа энэ одоо жишээлбэл хүүхдийн хорт тавдрын өвчлөл бол тэр тусмаа Монгол дэмжлэгдэх боломжгүй өвчлөл бол эрс нэмэгдсэн дүн сая нийгэм бодлогын байнгын орон дээр хорт тавдрын сүл үеийн мэдээллийг бид сонсоход үнэхээр сэтгэл эмзэглэн мэдээлэл гарсан. Тэгээ энэний гол шалтгаан гэхэд бид нөгөө ээж аваад мөнгөний хүүхдээ гадаад явуулгасан гэдэг нэг асуудал юм хэцүү сошиалор нэг биеинээс тусламжгүйсэн энд хүмүүс ингээд бараг л өсгөлэн зарлахад эцэг ихэн шахсан ийм байдалтай явж ил. Тэгээ энэний ул үндэс гол нь юу гэхээр саяан л яг сургууль дээр яасл дээр за имлэгт юм уу өдрийн ихэх цагаа хүмүүс өнгөрөөж хүүхдүүд өнгөрөөж ин гэтэл тэнд ийм одоо будаг арга стандартын шаардлага хангахгүй байх ёстой стандартаас 2-58% гэж зарим дотоод төр тоосон сар болон тэр одоо жишээлбэл цусны болон чөмөгт сөргөөр нөлөөлдөг бодис гэхэд тэгэхээр бид энэ дээр яг энэ өнөөдөр хамт сууж байгаад 2023 оны улсын төсөвт за тэр лабораторийнхын төсвийн мөнгөний хинийхэн багц дээр суулгач хил галаар орж ирэхтэн тухайн барилгын материалын яг тэр стандарт шаардлага хангасныг оруулдаг бай хангагүйг нь оруулахгүй бай тэр тусмаа сургууль цэцэрлэг эмнэлэг дээр хэрвээ энэ урсгал засвар юм уу шинжилгээ ажлууд явагдаж хат тэр шалгарсан компани яг тэр стандартын будаг материалаар тэр засвар үйлчлэгийг хийдэг байх хийдэг бол одоо хариуцлагын шууд оногдуулдаг байх боловсролын яам тэр тендерээ зарлахтаа тэр тэн дээр нь хяналт тавьдаг байх энэ механизмаар л явахгүй бол өнөөдөр бид нар ингээл ярина 2 жилийн дараа 4 жилийн дараа байх байдгаар энэ юм ярина харин нөгөө энэ хорт өвчлөл түүний сөрөг үр дагавар хит дахин нэмэгдээд энэ айл өрхийг ядуурл руу хөрөх бүр шалтгаан болцсон гэдээ одоо байл цаашдаа бүр айхтар ноцтой байдалд хүрнэ. Тийм учраас өнөөдрийн энэ нийгэм болгон байнгын орон зохион байгуулж байгаа булгантай нарын 9 гишүүдийн бидний одоо энэ гаргасан хүсэлтийн үндэстэн дээр бүгдээрээ суужиж энэ асуудлыг яг шатраатаа шийдэх юм өнөөдөр хийя гэж би уриалмаар байна. Ягаад гэвэл бид яг энэ 2017 онд яг ингээл яриа суужсан. Тэгээд нөгөө үр дүн тэр сургууль цэцэрлэг эмнэлэг дотоод орчин тох агарын бохирдол сайжирсан зүйл байхгүй нөгөө л материалаа ашиглаад энэ сайн хэлж штэ орж ирж байгаа 99 өмнө хяналтгүй байна 47 гаруй хувийн бүгд найрамд хятад ард тусаас оруулж ирж байгаа тэндээс чанартайг оруулж ирж болно гэхдээ өнөөдөр 100 айл дээр барилгын материалын чанар чансаг манай мэрэгжлийн хяналтынхаа аянда хэлэх багт энэ мэрэгжлийн хяналтын дарга маань сууж дээ та энэ дээр одоо хүмүүс бодиттой хариултыг өгөөч гэж би одоо танаас асууя гэж бодож байна л да. Тэгэхээр миний одоо асуух асуулт бүгдээрээ өнөөдөр яг шийдлээ яриад яг бодитоор хэрэгжих юм энэ ойрын 2 жил 3 жилд яг ийм юмнуудыг 1 2 ингээ хэрэгжүүлээ ингээд тул 2023 оны төсөвт энэ зардлын шийдэх хэрэгтэй байна. А яамдуудын гараж байгаа 2 сайдын төрөнг гаргасан тушаал журмыг хэрэгжүүлэхэд хууль эргэцээ хөвд энийг одоо яаралтайгаар мар шийдэх хэрэгтэй нэгвэл бид хууль санаачлаад эсвэл салбарын яам нь тэр хуулийг оруулж ирээд цаашаа ингээд яваад бүгдээрээ энд нэг бодтоо шийдэл хийгээд нэг үр дүн гаргая. Энийг л уриалмаар байна. Тийм учраас би одоо барилга хатаагалтын мэрэгжлийн хяналт боловсролын яамнаас нин даруй шийдэх одоо сая энд яригдээд байгаа
цааш авах арга хэмжээ буюу тэр лаборатори, тэр хилд гайл тэр тавих хяналт орж ирэхэд тэр сургууль боловсролын яамнууд тендерээ зарлаад цааш явахта чанарын шаардлагыг яаж хангах тэр хяналт тавих уу гэдэг дээр энэ гурван газраас хариулт авъя гэж бодож байна. Бид нар бас тэр өмнө 2 жилийн судалгаа хийгээд үзэхэд боловсрол соёлын шинжилгээний яам дээр сургуулиудын урсгал засвартай холбоотой зардлууд өгн суудаг. Тэр яам зарладаг зарлахтаа хамгийн нөгөө өртөг багтаа тендер шалгардаг. Нөгөө аж ахуйн нэгжүүд нь хамгийн хям чанартай будаг шунх тэр материалын авдаг. Тэгээд сургууль цэцэрлэг ялангуяа энэ Улаанбаатар хотын зай аслагдсан дүүргүүд энэ төр байдал маш өндөр эрсдэлтэй сөрөг гарсан. Тэгээ энэ юу гэд тухайн компанийн бас хариуцлагын асуудал, тухайн тендерийн зарлагтаа тавьдаг шаардлагын асуудал, тэгээд үр дүнгийн хяналт тавихтаа тэрийг хүлээж авахтаа энийг гүйцэтгэлийн 30% байхт нь өө та нар стандартын шаардлага хангахгүй барилгын материал будаг шунхаар хийж энийгээ зогсоо. Тэгвэл бид нар гүйцэтгэлээр санхүүжилт олохгүй гэж хүртэл хяналт тавьжээч энэ явна цаашаа. Тэгэхээр энэ дээр ямар эрх зүйн орчин бүрдүүлэх вэ? Яг хэвээр боловсрол соёлын шинжилгээний яам мэрэгжлийн хяналт одоо гайл барилгын салбараас эндээс би товч хариултууд авъя гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн энэ чуулган нийлтэд сонсголын нэг давуу тал нь юу гэхээр одоо энэ нийгэм бодлогын байнгын хороон дээр хилцэгдэн дараа нь чуулганаар орж иж асуудал яригдах ийм хариуцлагатай нийлтэд сонсголыг бид хяналтын хуулийн хүрээнд хийж байгаа учраас та бүхэнд бас хариуцлагатай хандна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд амжилт хүсье, баярлалаа. За уян чимэг гишүүний асуултанд эхлээд барилга бот байгуулалтын яамны дэд сай залбоо хариуллаа. Байна. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэж байна. За уян чимэг гишүүнтэй санал нэг байгаа. Энэ одоо дүн шинжилгээний хариу бол маш муу гарсан. Энэ дээр одоо бүх байгууллагуудын бүх шинжилгээ бол ийм гарсан. Тэгэхээр энэ бол нэлээд харамсалтай дүр зураг харагдаж байгаа. Тэгээ энэ зүгээс бас миний хувьд маш их санаа зовж энэ асуудлуудыг одоо яаж яралтай хурдан шийдвэрлэх үү гэж ажиллаад бас бодол санаа тээгээ явж байгаа. За нэгдүгээрт манай барилгын байгуулалтын сая газрын дарга хэлсэн. Энэ агаар халаалт сэлгэлтийн энэ орчныг бол сайжруулах зүйтэй, салхивчны системийг бол сайжруулах зүйтэй гэдэг үүднээс бид нар ялангуяа энэ хүүхдүүд, багчууд, хөгшчүүд дотор орчинд одоо цагаа өнгөрүүлдэг юм ялангуяа имлэг, сургууль цэцэрлэг дээр бол энэ агаар халаалт сэлгэлтийн стандарт норм дүрмийг сайжруулах шаардлагатай байна гэдээ ажиллаж байгаа. Энэ норм дүрмийг имлэгийн хувьд бол бид нар баталгааж болцсон. За сургууль цэцэрлэгийг бол энэ ондоо багтаагаад шийдвэрлэнэ. Энийг одоо шинжилгээ ухааны техник технологийн зөвлөлийн хурлаар оруулаад шийдвэрлэнэ. За стандартын хувьд бол энэ асуудал бас хийгдэд явж байгаа. Энэ ондоо багтаа тэр бүгд найрамд хятад улсын GB стандарттай нийцүүлээд энэ ажлыг зохион байгуулна. За тэр цаанаасаа орж ирж байгаа бараа материалууд дээр тохирлын гэрчлэгийг нь шалгаад оруулж ирвэл уул нь үр дүн гарна гэж үзэж байдаг. Энэ бол үр дүн гарахгүй мэл. Ягаад гэвэл хятадаас орж ирж байгаа бичиг баримтууд бол хурамчаар орж ирдэг. Тэр одоо үнийн баримт, за энэ тохирлын гэрчлэгээ, энэ чанарын гэрчлэгээр бол хурамчаар орж ирдэг учраас энийг бол бид нар тэндээ бол хянч чадахгүй мэл. Яаж энэ асуудлыг эцсийн байдлаар шийдвэрлэх вэ гэвэл ерөөсөө энэ хил дээр энэ бодгийг оруулж ирэхгүй арга хэмжээг зохион байгуулах хэрэгтэй юм бэл. Зах зээл рүү энийг нэвтрүүлж болохгүй юм бэл. Хэрвээ зах зээл рүү нэвтрүүлэх юм бол энэ одоо бүхэл салбар барилга дотор үйл ажиллагаагаа явуулдаг. Бүх иргэн барилга дотор амьдардаг учраас энэ олон барилгууд руу тэр бодгийг одоо хэрэглүүлэхгүй нөхцөл байдлыг бүрдүүлэх ажлыг зохион байгуулна гэж тэр бол амьдрал дээр хэрэгжихгүй юм бэл. Өнөөдөр улсын мэрэгжлийн хяналт дээр барилгын материал хариуцсан нэг л одоо байцагчих. Энэ барилгын материал хариуцсан байцагч бол арматурын марга нэгч явж шалгаж шийдвэрлэн, цементний марга нэгч шалгаж шийдвэрлэн энэ цонхны асуудлыг ч гэсэн хариуцч явдаг учраас энэ бодгын хооноос хөөцөлтнө гэж бол ерөөсөө байхгүй. Тэгэхээр ерөөсөө цаашдаа бид нар энэ хилээр оруулахгүй арга хэмжээг зохион байгуулах хэрэгтэй юм байна. За нэгдүгээр энийг яаж хийх вэ гэвэл замын үд Дорногов аймгийн замын үд дээр лаборатори барьж байгуулъя яаралтай гэдэг байдлаар бид бүхэн ажиллаж байгаа. 2021 онд газрын асуудлыг шийдсэн. Яг тэр одоо хилтер байгаа мэрэгжлийн хяналтын лабораторийн хажуу 500 м квадрат газрын асуудлыг шийдвэрлээд ажлын зурга хийгээд энэ жил төсөв дээр 3 тэрбум төгрөг тавиулаад 1.5 тэрбум мөнгө ол төсвийн одоо шийдээд одоо барилгын ажил нь явж байгаа. Энэ барилгын ажил бол энэ жилдээ дуусна. За дараа жилийн хавар гэхэд бол бүрэн дууссан гэдэгт бол итгэлтэй байна. Цаашдаа энэ барилгын энэ лаборатори дээр техник тоног төхөөрөмжийн асуудлуудыг бид шийдэл. Энэ бол зөвхөн одоо будаг, имүс гэхгүйгээр энэ иргэдийг хохироодог
гол нэр төрлөө материалуудыг шалгаж агаад за яг стандартын шаардлага хангасан байвал оруулж ирэх нөхцөлийн бүрдүүлэх энэ ажлыг зохион байгуулах ёстой. Жишээлх юм бол энэ ханны цаануудыг захилгааны утас, сангийн хоолоо гэтэр гээд энэ асуудлууд чинь дараа нь хан нэвдэж онгоолгож асуудлыг шийдэхэд хэцүү байдаг учраас лаборатори дээр шалгаад яг шаардлага хангасан байвал оруулж ирэх энэ ажлыг зохион байгуулъя гэж байгаа. А энэ барилгын материалаас улаад хордж байгаа энэ органик дэгдэмхий бодисуудыг одоо гаргаж байгаа гол зүйл бол будаг, эмүүлсэн будаг, эмүүс энэ гур байгаа. Энийг бас бид нар шалгаад стандартын шаардлага хангасан тэр дээд үзүүлэлтээс доош байх юм бол оруулж ирэх ажлыг яралтай зохион байгуулъя гэж байгаа. Нөгөө талдаа Орсын холбооны улсаас энэ будаг орж ирж байгаа. Энийг хэрхэн яаж шийдэх вэ гэдэгтэр яг тэр хил дээр бол одоо бидний хувьд бол лаборатори байхгүй байгаа. Тийм учраас Улаанбаатар хотод байгаа улсын лаборатори ашиглая гэж байгаа. Энийг яаж шийдэх вэ гэвэл барилга нь байгаа юм чинь техник тоног төхөөрөмжөнд энэ замын үдийнхэн техник тоног төхөөрөмжтэй нэгдсэн байдлаар шийдээд хятадаас орж ирж байгаа асуудлыг бол дорн говьтх лабораториор шалгая. Оросоос орж ирж байгаа асуудлыг бол энэ Улаанбаатар хотод байгаа лабораториор дамжуул шалгуулъя гэж байна. Тэгээд цаашдаа бол энэ бас хувийн хвшлийнхэн энэ дээр оролцох хэрэгтэй. Өнөөдөр Улаанбаатар хотод ногоон титэмгийн төрийн бас байгууллага бол яг энэ органик дэгдэмхий бодис одоо энэ химийн бодисуд энэ тулуул, бензол, этил бензол, формалдегид гэдэргээд бүх зүйлүүдийг шалгадаг юм лаборатори байгаа. Тэгэхээр цаашдаа бол энэ шалгаж оруулж ирэх юм бол нилээх одоо хэрэгцээ эрэлтүүд бий болох учраас өөр өөр лабораториуд баригдаад энэ асуудлуудыг шийдэх юм байна гэж бодсоо. За энэ лаборатори баригдаад техник тоног төхөөрөмжийн асуудлуудыг шийдэхэд цаг хугацаа орно. Одоо 23 оны төсвөөр бид нар зөвхөн замын үдийн техник тоног төхөөрөмжтөөр 5 сая долларын асуудлыг шийдвэрлэх ёстой юм бил. Тэгээ энийг бол JICA байгууллагатай ярьж байгаа. Гэхдээ бол нөхцөл байдал маш удаашралтай явж байгаа учраас энийг яаралтай бид нар шийдвэрлэх хүчнээр учраас улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 2023 онд тавих шаардлагатай. Энийг өнөөдөр бас энэ хурлтаан болж байгаа улсын их хурлын гишүүд дэмжиж өгөөсэй гэж хэлхийг хүсэж байгаа. Тэгээ энэ лаборатори баригдаад энэ техник тоног төхөөрөмжүүд суурилуулт процессын ажлууд болно аа бараг 2 жилийн ажил болж магадгүй. Энэ хүртэл хэдүүлээ юу их вэ гэдгээ энэ уулзалтаас тодорхойлмоор байгаа. Нэгдүгээрт би юу гэж бодож байгаа гэвэл энэ зах зээл дээр зарагдчихж байгаа будаг эмүүсийг энэ төрлийн байгууллагууд хамтраад шалгамаар байна. Яг аль аль будаг нь үзүүлэлтэд хангаж байгаа юм бэ? Тэр одоо дикерила гэдэг будаг үзүүлэлтийг хангаж байна уу? Самха гэдэг будаг үзүүлэлтийг хангаж байна уу? Аа тэгвэл тэр нөгөө Иренэс орж ирж байгаа солон гэдэг будаг үзүүлэлтийг хангахгүй бол энэ будгуудыг зах зээл дээр борлуулахгүй харах хэмжээг хамтраа зохион байгуулъя. Нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо өнөөдөр ингээд будагдсан байгаа будгуудыг хэдүүлээ яах юм бэ? Одоо баахан шинжилгээ хийсэн энэ шинжилгээний үр дүн бол яг будаг будаад 3 хоногийн дараа энэ нөгөө химийн бодисууч нэлээн иргэдэг одоо хохирох, эрүүл мэндийг хохирох ийм нөхцөл байдалтай байна гэж байгаа юм чинь бид нар бас ногоон титэм төрийн бас байгууллагатай ярьж хагаад за өнгөрсөн 2021 оны 9-р сард будсан барилгууд дээр бид нар шинжилгээ хийсэн байгаа. Одоо хавар дахиад нэг шинжилгээд үзье. Энэ нөгөө аюултай нөхцөл байдал нь арилсан байна уу, арилаагүй байна уу? Энийг бас тодорхойлох бид нар шаардлагатай юм билээ. Жишээлх юм бол Канадад бол яг будаг будаад 2 сарын дараа 20 буурсан гэж байгаа юм билээ. Тэгэхээр чи одоо яг өнгөрсөн 9 сарын 1-ээс хойш будсан энэ сургууль цэцэрлэг имлэг дээр энэ одоо хорт бодисууд нь дэгдэмхий бодисууд нь хിവэр байна уу, байхгүй байна уу? А хэрвээ хിവэрэ байхгүй бол энэ дээр дахиж одоо засварын үйл ажиллагаа явуулахаа болиё. Стандартын шаардлага хангасан будгуудыг будуулахаа болиё гэж. Тэгэхээр би бас боловсролын яамд санал тавих гэдэг нь юу гэхээр энэ 9 сарын нэг минут яваад байгаа өшөө олон хүн хариулах учраас та маш. За тэгээ одоо энэ сүүлийн санал 9 сарын 1-ээс өмнө сургууль цэцэрлэг имлэг дээр засрын үйл ажиллагаа хийдүүлээ явуулахгүй байвал яасан бэ? А нэмж одоо энэ хортой будгийг будуулахгүй байвал яасан бэ? Хэрвээ заавал одоо буднаа энэ засрын үйл ажиллагааг явуулна гэх юм бол стандартын шаардлага хангасан будгуудаар буудъя. Стандартын шаардлага хангахгүй будгуудаар будахгүй гэж байгаа. Ингээд энэ одоо хурлын үр дүнгээр бол төрийн байгууллагууд ялангуяа мэрэгжлийн алтын ерөнхий газар, боловсролын яам, эрүүл мэндийн газар, галийн ерөнхий газар, барилга отоогалтын яамныхан хамтраад ажлыг гаргаад цаашдаа нөхцөл байдлыг яаж давтагдахгүй байхыг сайжруулах уу гэдэгтэр энэ лабораторийн үйл ажиллагаа ашиглалтанд ортол байнгын ажиллагаатай ажлын хэсэг байгуулад энэ асуудлаа нэг нэгээр нь зөвцлээд явъя гэдэг саналыг гаргаж байна. За мэрэгжлийн нэлтийн ерөнхий газрын дарга баасан дорч. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Бас өнөөдөр чухал сэдвийг тал талаасаа хэлцэж байна. Энд хэлцүүлгийг санаачилсан болгон туяа нарын 9 гишүүнтэй бас талархаж байна. За тэгээ асуудлыг тал талаас нь яриулж тал талын л олон юм л ярих гал байна л да. Тэгээ бид нэр сая оюун чимэг гишүүнтэй бол сая асуулттай ер нь хэлж байгаа саналтай бол зарчмын хувьд санал нэг байна. За тэгээ сая бас дид сайт хэллээ.
Тэгээ хууль эрх зүй орчин ба яг стандарт үрэм журам хангалттай байна л гэж зарим илтгэлдүүдээр гарч ийн. Гэхдээ бас хангалттай мөртлөө яг зөв зохицуулалтаа хууль үрэм журам байна уу гүй гэвэл бас л нэг үр дүн гарна. Хуулиуд бол хангалттай байгаа Монгол улс 800% хууль байгаа. За ингээд 4000 гавь стандарт нормд үрэм журам байгаа. Гэхдээ 90 оных гэвэл 80 оных гэвэл байна. Одоо яг барилгын юу норм 4960 бол стандарт холбоотой 90 оны стандартууд байна. Тэгээ шинжлэх цаг нь болсон. Энэ бол хангалттай тоонд орохгүй л ах гэж бодож байна. За саяын гол асуулттай холбоотой за би гол нь одоо сургууль цэцэрлэгүүдийн асуудлыг хүндэж байна. За мэрэгжлийн ялтын байгууллагаас бол мэдээж чиглэл чиглэлээр дэд бүстэй холбоотой барилгатай холбоотой эрүүл ахуйн тухай заасны дагуу 5-3, 5-4, 5-5 бол хяналт шалгалтыг хийдэг. А гэхдээ хамтраад бид нэр хяналт шалгалтуудыг төрийн байгууллага хийж болно. Гэхдээ хяналт шалгалт хийгээд бид нэр бэлэн үгүй юу гэдгийг бас асуух хэрэгтэй. Бэлэн үү бид нэр чадах уу? Хэрхэн яаж? Манайд өнөөдөр сая лабораторийн асуудлыг хүндэж байна. Лаборатори бол ер нь төрийн байгууллагуудын лаборатори өнөөдөр ажиллаж гинүү ажиллахгүй байна уу гэвэл ер нь ажиллахгүй байгаа тал адил. 21 аймагт барилгын яамны харьяа лабораториуд байдаг, нийслэл байдаг. Саяын яг хэлсэн хамтарсан шалгалтыг хийгээд шалгах чадахгүй байхгүй юу? Мэргэжлийн ялтын байцаагч тэр барилгын яамны холбогд халбан тушаалтнч тэр лабораторийн дүнг гаргаж чадахгүй шүү дээ. Манай тоног төхөөрөмж байхгүй. Хүний чадах байхгүй. Нэг шинжилэл хийгдээгүй. А одоо сая шатар сайдын тушаалыг ярьж байгаа 98 үзүүлэлт бүхий шатар сайдын үзүүлэлтийг баталсан энэ нэг алхам. Гэхдээ энэ 98 үзүүлэлтээр 98 үл ингэж бид нар өнөөдөр үзэж чадчих нэг үйл чадахгүй баг. 6-г нь л үзэж байгаа. 6-г нь ногоон тэмгээд хувийн лаборатори үзэж байгаа. За хилээр 99% нь импортын бараа орж ирж байгаа гэж ярьж байна. Тэ саяхан яг уу тэр 99% эрсэл баг дунд их гэсэн 3 эрслээс дунд эрсэлтэд нь за одоо лак тэ замаасыг одоо хитэн төрлийн зүйлүүдийг л оруулсан. Бус нь яг үндэ ямар ч хяналтгүй баг. Яг ингээд хуулиар болвол ер нь нэрвэл аюулгүй орчин гэдэгт барилга байгууламжийн дотоод агаарын чанар бол үнэхээр чухал асуудал. Энэ нь өөрөө барилга барихад ашигласан материалаас шууд хамааралтай байдаг. Тэгэхээр бид нар өнөөдөр ер нь 99%-д нь хяналт чадахгүй орж ирж байна гэдэг чинь бид нар 99% одоо энэ барилга барьж байгаа ажилтнаа дотоод тэнэрхи асуудлаа бид нар хянаж чадахгүй байна л гэж одоо үнэлэгдэнэ. За сургууль цэцэрлэгийн асуудал байна. 2015 билүү би буруу санаагүй бол боловсрол шинжилгээ ухааны яам тендерээ зарлаад сонгон шалгалтуултаа хийгээд асуудал явуулдаг гэсэн. Одоо 21 аймаг руу задлсан. Яг одоо энэ 21 аймаг дээр очсон нь ер нь зөв юм уу буруу юм уу яг хэрхэн хэрэгжсэн бэ гэдэг асуудал дүнэлт гарах юм бол бас л нэг сөрөг дүн гарна. 21 өөр төрлөөр сургууль цэцэрлэгийн байрыг хүлээж авдаг. Саяхан гэхэд хавар мэрэгжлийн ялтын байгууллаас Говьалтай аймгийн сургуулийн цэцэрлэгтэр сургуулийн барилга дээр шинж чалгалт явуулахад өвөлтөнд хүүхдүүд халаалтгүй хичээлийн хичээлсэн байгаа байхгүй. Тэгээд тэр яагаад тэр нэг орон нутгийн яг нэг тэр хяналт тавьсан орон нутгийн өөрөө захиалагч хяналтаа тавих хэвчээ. Тэр барилгын чанарын 3 жил нь явсан. Энэ хугацаанд яагаад тэр хяналтаа тавиагүй? Яагаад тэр барилгуудыг хүлээгээд авцсан? Тэр тендер нь яг зөв явагдсан юм уугүй юу гэвэл ер нь зүгээр энэ дээр яг зарчмын хувьд манай нийгмийн бодлогын байнгын нэг гишүүд байна. Бас холбогдох яамтуудынхан байна. Ер нь энэ орон нутгийн орон нутг руугаа шилжүүлсэн асуулын нэг буцааж нэг хараач. Яг нэгдсэн бодлохоор боловсрлын яам нь харах нь зөв юм шүү. Би Европын стандартыг судалж үзсэн. Европын стандартын сургуулийн барилга бол яг нэг зураг зүйлээр хийгддэм байли. Би энэ тамирын заал нэг давхртай байх уу? Химийн факультет нь хаана байх уу? Тэнд адаглаад хүүхэд сургууль шилжчихэд яг л нэг адилхан сургуулаас нөгөө адилхан сургууль руу шилждэг. Манайд бол өнөөдөр сургуулиуд ямар байна? Яагаад улсын төсвийн хөрөнгөөр барьсан сургууль чанаргүй баригдаад хувийн хөрөнгөөр баригдсан сургууль яагаад чанартай баригдаад байна? Манай мэрэгжлийн ялтын байгууллаас гаргасан судалгаагаар улсын төсвөөр барьсан барилгын сургууль дээр яг одоо бидний өнөөдөр ярьж байгаа дотоод агаарын чанарыг хяналт маш өндөр өрсөлдөв. Дийлийнх нь. За хувийн сургуулиудын засварч байв, шинэ барилгууд ч байв, асуудал харьцангуй бага байдаг. Тэгэхээр энэ өөрөө цаанаас нь бас л ингээл нэг асуудлыг хөндөөд байгаа юм болов уу гэж бодож байгаа. Тэгээд сургууль дээр илэрч байгаа зөрчлүүдээс ингээд үзэх юм бол агаарчлалтын нэгдсэн систем байхгүй. Эсвэл агаарчлалтын системд урсгал засвар цэвэрлэгээг тогтмол хийдэггүй. Тэгээ барилгын засвар хийхдээ өөрөө тасалгааны агаарчлалтын нүхийг таглаад хийчихдэг. Тэгээ агаарчлалтын системээ ач холбогдлыг төдийлөө онцгойлж авч үздэг. Би бол жил болгон сургууль цэцэрлэгт бол заавал засвар үйлчлэг хийж явах ёстой. Гол нь бид нар тэрийг зөв л хийх ёстой. Ялангуяа улсын төсвийн хөрөнгөөр хийж байгаа сургуулиуд. Бас энэ төршлөргөө эндээс нь гаргад мэрэгжлийн ялтын үед энэ энийг ари үед шийдэж өгч хамтарч ажиллаж гээд гаргалгаа нэг дэрвэл сайн байна. Нэс бид нар проблемыг сая зөндөө ярьлаа. А хоёрт нь бас энэ төршлөргөө сая 2024 хүртэл нөгөө мэрэгжлийн хяналтын зарим хяналт шалгалтыг болиулцсан шүү дээ. Тэгэхээр та нарт одоо жишээлбэл сая барилга хатоогалтын дид сайдын хилдгээр одоо дотоодын зах зээл байгаа энэ бодог ийм бүс юм болон зарим материалыг шалах эрх боломж байна уу?
Тэгээ хэрвээ байхгүй бол бидэнд одоо өнөөдрийн нээлтээ сонсголоос саяын эргэцүү үед дээр энэ эрхийг нээж өг гэдэг юм уу тэр гаргалгаа талаас та нэг товчхон хариулт өгөөд гэж. Юу оюун чимэг гүшин мэрэгжлийн хяналтын шалгалтын төлөвлөгөө тулан төлөвлөгөө тус хяналт шалгалтыг хийж байгаа. Төлөвлөгөөт хяналт шалгалтыг зогсоох хуулийн төсөл их хурал дээр явж байгаа. Зогсоогоогүй. Тэгэхээр манайх бол одоо энэ хүрээндээ бол урьдсан сэргийлэх болон төлөвлөгөөт бус төлөвлөгөөт хяналт шалгалтаа төлөвлөөд хийж байгаа. Ялангуяа манай энэ барилгын салбар бол манай эрсдэл өндөртэй хяналт шалгалттай ордог. Манайх төрийн болон төрийн бус байгууллагуудтай альж байгууллагуудтай хамтраад хяналт шалгалтуудыг хийж байгаа гэдгийг хэлье. Тэр ч үднээсээ 4 сараас авахгуулад барилгын ажил бол итгэвчдэг дулааны үйлчлэгчтэй холбоотой 4 сараас сая 6 сарын 20 хүртэл манайх урьдсан сэргийлэх хяналт шалгалтуудыг хийсэн байгаа улсын хэмжээнд. За би яг эндээс нэг хоёр саналыг голчлон хэлгэсэн. Хэд хэдэн саналууд бол ер нь байна л да. Гэхдээ хоёр санал дээр би голлох гэсэн яг өнөөдрийн ярилцж байгаа сэдвийн үрэнд. За нэгт нь бол энэ барилгын материалын хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөлөл үзүүлдэг аюулгүй үзүүлэлтийгэ бид нэг яралтай техникийн зохицуулт болгоё. Техникийн зохицуулт бидэнд хэрэгтэй байна. Тэгжээж энэ яг хэрэгжин. За хоёр дахь нь бол яг өнөөдөр барилгын яамнаас санал тавилаа. Энэ барилгын материалын эрүүл хэн аюулгүй үзүүлэлтийг тодорхойлох лабораторитой болох асуудал. За Монгол улсын засгийн газараас энэ лабораторийн асуудал бол анхаараад сая өнгөрсөн 6 сарын 8-ны өдөр лабораторитой холбоотой нэг асуулыг засгийн газараас шийдвэрлсэн. Тэр нь юу вэ гэвэл энэ лабораторийн нэгдсэн тогтолцоотой бол юм. Өнөөдөр яг бодит байдал дээр юу өнөхөр барилгын яамны харьяа нэг хэдэн лабораторид байдаг. За мэрэгжлийн ялтын эрхийн газрын дэргэд гэж байгаа. Манайх харьяа мөн ч юм шиг биш ч юм шиг. Манайх хүнсний нэг лаборатори байна. За дээрээс нь зовчлаар одоо гэшин ганцхан минут. Дээрээс нь гайлын дэргэд нэг хоёр гайлын дэргэд нэг лаборатори байна. Мал эмнэлгийн хаажууд ингээд хоёр лаборатори ингээд энэ тэн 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 баахан төрийн байгууллагууд дээр лаборатори байна. Тэгээ төсөв дээр манайх гэх нэг жоохон мөнгө тавьдаг. Тэр нэг нэгцэн бодлогоор шийдэж чаддггүй. Тэгэхээр засгийн газараас энийг яг шийдээд нэгцэн нэг том лабораторитой яг одоо урд хурш шиг. Нэг лабораторитой бай, тэр нь яг мэдээллийн сантаага бай. Хувийн лабораторитойгоо хэрхэн яаж мэдээлэл солилцож явах юм? Аж ахуй нэгжүүд хэрхэн яаж тэрийг ашиглах юм? Төрийн байгууллагуудын гол нь манай мэдээлэл гэж суугаад байхгүй. Тэр мэдээллийн сантаа бүх лабораторийн дүн шинжилгээнүүд нэгтгэгдчих юм аа. Энэ лабораторийн асуудал чухал байна л гэдгийг хэлэх гээд. За, ерөнхийдөө урт хугацааны шийдэл санал болгох чинь л гэж харагдаад байна. За, оюун чимэг гишүүний асуулт нь босрал шинжилгээ хааны яамны дэд сайд Ганбаяр хариулъя. 2 минут сонгоё цагийг. За та бүхэн өдрийн дүргээ. За товчхон хариулъя. За өнөөдөр өнгөрсөн хугацаанд бас нэлээдгүй одоо юу гэдэг юм. Манай яамнаас хамаарч байгаа асуудлуудад бид төр тодорхой хэмжээгээр яг зөвхөн өөрчлөлт хийх гэж оролцсон юм чинь гэж байна. За нэгдүгürt бол 2018 онд шатар садар ахлуусан ажлаас гараад эрүүл ахуй аюулгүй орчны нэг эрсдэлтэй байгаа босрлын салбарын барилга боломж төрөв түүн шинжилгээ гэдэг нэг тодорхой барилга боломжийн тоож гсалтыг гаргасаа. За түүнээс бол одоогийн байдлаар 118 барилгаас бол 57 орчим барилга дээр бол нороо гачнаар барих энэ ажил нь бол ингээд явагдчихээн аа. За зөвхөн өнөөдөр бол таид сургууль цэцэрлэг гэж яриад байна. Дээрээс нь дотор байр гэдэг нэг гол зүйлийг бас яриач. Дотор байр бол өнөөдөр хүүхдүүдийн Мэдээгээр яриач биш. Та өөрөө хөндөж ярих хэрэгтэй. Нээс бид нар бие биенээ ярихгүй юм шийдэх чинь. Одоо 99% та гэж гараад байхад боловсролын яамнаас сая жишээ маш чухал санал гарч ш. Нэрээ ингэж тарамтаж өөртөөсөө тендер зайлуулж нэр цэвэр байлгахын тулд ингэж замбрааг болох уу? Энийг шийдээ. А бид нар сая ингээд хамгийн сүүлийн судалгаанд гарахад хэрэгжилт муу байна ш. Нагаар хүүхдүүч хорт тавдар нэмэгдээд байхад та нар тэрийг олж хараач энэ төр биш. Харин та одоо энэ дээр бидэнтэй хамтраад та бүхэндээ хамтраад ийм юм хийе гэдгийг л ярьж за бус тимиг бид нар мэдчихэ. Дотор байрны хувьд бол ер нь ихэнх цагийн хүүхдүүд дотор байрны хүүхдүүд хувьд бол дотор байранд өнгөрөөж байгаа. За хоёрт нь бол боловсролын сайд яам сая баасан дурд дарганы сайд тодорхой хэллээ. Бид нар худалдаа авах ажиллагаа болоод барилгын ажил дээр нь оролцохоо болоод сүүлийн 2-3 жил явж байгаа. Засгийн газрын тогтоол гараад иргэшилжүүлэх ажиллагаа нь явагдаад иргэн шилжүүлдэг болцсон. Нэгжийн хуулиар аймгийн цаг дарга нар руу тодорхой засварын одоо зардууд бүгдээ аймгийн цаг дарга нарын багц руу шилжээд ингээд явцсан. Бид ерөөс яг үндэ ямар ч хяналт тавих боломж эргэцээ хөвдч тэр ямар ч боломж болцоо байхгүй баг. Бид нэр очоод барилгын хөшлийн төвөө дагуулаад явдаг аймгийн хянаж байгаа нөхдүүдийг л явдаг. Яг бодит амьдрал дээр бол аймаг тугаа эдийн иргэдийн урлын төлөөлөгчдийн хүсснээр тэнд барилга байгууламжийн ажил нь явж байгаа. Тийм учраас та бүхэн бас энийг бас нэг бидэнд бид бас мэрэгжлийн хэлтэн байгууллагатай ярьсан. Яг хуучин шиг барилга ашиглагчийн албатай гэдээ эргээд яг сайд нь багцтай байгаа юм дээр 100 хариуцлага үлдээдэг болов уу ер нь яасан юм бэ?
тэгэхгүй бол одоо иргэшилжүүлчдэг. Тэнд бидний хяналт юу ч байдгүй. Эргээд их хурл дээр орж ирэхэд багцсан байгаа учраас сайд салбарын яамал хариуцлага хэрэгжих гэдэг. Гэтэл бид нар яг өнөөдөр өдөр тутамд бол ийм боломж олцсон бол байхгүй байгаа. А хоёрт нь бол сая золбоо сайд хэлсэн сая хэн баасан дээр дарагч хэллээ. Манай салбар дээр байгаа зүйлүүд бол яг л одоо Монгол худалдаалагч байгаа энэ будаг ямар л энэ гүйцэтгэгч компаниуд юм ийж байгаа. Бид бол зөвхөн хугацаагаар нь л илүү шахдаг, хурдан дуусгах тал дээр нь л явдаг. Олон улсд бол юу гэдэг нь боловсролын салбарын барилга боломжийг ашиглалтанд орсноос биш 6 сарын дараа ашиглахыг хориглдог юм бэл. Дотор орчинд нь. Ягаад гэхээр тэр үнэр танырын гаргадаг гэдэг. А гэтэл өнөөдөр бид нэр тэрнийхээ хүрт хэмжээсээ хамаарал баг улсын комс, техникийн комс ажиллаа, улсын комс ажиллаа тэгэл маргааш нь тооц ажилнаа бэлтгэл ийм чиглэл лөө. Тэр уг нь ийм эрх зүйн уршин бас бүрдүүлэх ийм одоо бид нар болцлогийн багц үйлэн дээр юмнууд ганц нэг юмрхүү санаа оноог бид нар оруулсан. Гэхдээ өнөөдрийн нөхцөл байдлаа бид нар уйлдж чинь үгүй гэдэг бид нар бас бодхолч таам байл. Ийм ийм асуудлууд бол байгаа зүгээр бид нар болцооныхоо хэмжээр өнөөдөр 188.18-д эрсдэлтэй, нэрвэлхөө эрсдэлтэй байна гэж үзчихсэн барилга боломжоос өнөөдөр 86 дэр нь бол тодорхой хэмжээний төсөв мөнгө тавиулаад урлаар шийдвэр нь гаргуулаад төсөв хөл олгоод ингээд явуулж байгаа зүйлүүд бол бий. Гэшүүн болцсон үү те. За, бисэн гişүү.